Цээжилцгээе найзуудаа. Хөөхөн дүүдээ. Хөөхөн дүүгийн хөлөн жаахан, хөлдөө өмссөн байтган жаахан. Тоодой дүүгийн толгойн жаахан, толгойтой таарсан малгайн зөөлөн. Инх дүүгийн аман жаахан, аманд нь ургасан шүдэн цөөхөн. Дүүдээ дүүдээ, дүү минь хөөхөн, бүлтгэр түүний бүх юм нь жаахан. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Сайн уу? Тэгэхээр өнөөдрийн минь бөөрөө мөрөө нэвтрүүлгээр би хөтлөгч Маргад, Би хөтлөгч Инжир. Би хөтлөгч Бөөрөө байна. Өнөөдөр та нартайгаа бид гурав хамтдаа байна, тийм ээ? Тийм ээ. Жишээ нь би яг ийм онгоц юм уу, машин нэг амьтан юм уу, нэг трактор машин юмнуудыг л хийдэг. Аа. Үгүй тэгэд чи на ширээн дээр байгаа зүйлүүдээ бүгдийг нь өөрөө хийсэн юм уу? Харин Манай бусдуудын манай агаа хийсэн байхгүй юу? Тийм. Аа за. Агаа чи хэдэн настай юм бэ? 15. Аа, бүр бүрийн бүрийн бүр том юм байна те. Аха. Тэгээд ах чинь чамд тусалдаг юм уу? Эсвэл чи ахтаа тусалдаг юм уу? Нөгөө над лего тоглоомоо хийхдээ Мэдгүй. Өөрөө хийдэг гэж штэ бөөрөө. тийм үү? Ах нь хаяал тусалдаг гэж чинь тэ суграа. Аха. Хаяал тусалдаг. Гэхдээ би өөрөө ингээ ийм легонуудаа хийхдээ ер нь би ахын тусмал хэрэггүй болд нь шүү дээ. Аа, хаяа бол өөрөө ганцаараа хийждэг юм байна те. Аха. Дандаа өөрөө ганцаараа хийдэг байхгүй юу? Аа, зүг зүг. Бөөрөө бөөрөө. Чи энэ лего тоглоомоор ингэж ийм олон юм барьж чадахгүй сугар шиг. Би ч нөгөө ийм хоёр туйраатай болохоор чинь тийм ч сайн хийж чадахгүй л дээ. Тэгтээ би чадах болов суграа. Мэдк. Суграа. Чи тэгвэл эднэрийг нэрлэж өгөөч. Нөгөө би нөгөө нэр өгч чадахгүй. За тийм үү. Тэгвэл энэ их гоё зураг байна тий. Аа. Одоо тэгэхээр чи нэг үл яаж зурсан юм? Би нөгөө Энэ зургийг. энэ нөгөө ийм нэг будаг байгаа штэ. Тийм. Тэндээ энэ доор нь ингээ нэг юу бичгнүүдээс мөхгүй юу? Тэгээ энд нь ингээ тоо байгаа. Тэндээ бас эндийнх нь тоо байгаа. Тэгээ өнгөөр ингээ будсан мөхгүй юу? Тэгэхээр ингээ ийм дус. Энийг нь будахад ингээ тоо байд юм байна тий. Аа, харалт ингээ жишээ нь 3-ын тоо, 3-ын тоо, 5-ын тоо. Ардан би аа би тэгээд зурсан. За тэгвэл чи тэгсэн бас энийг тэгсэн бас адилхан хийсэн гэсэн үг үү? Аа, өөрөө хийсэн. Адилхан бас өөрөө Гэхдээ тоогоор бас би өөрөө дутуу хийсэн. өөрөө тогтоо хийсэн. Үгүй, дутуу хийсэн гэдэг. Аа дутуу юу зүгээр шүү дээ. Бөрө. Ха, Та хоёр хэдэн настай юм? би нэг настай. За. Би ч гэсэн нэг настай. Та хоёр тэгвэл нэг эзнээс төрсэн байна те? Тийш дээ бит хоёр чи хоёр ихэр байхгүй юу? Аа. Адилхан байна уу? Адилхан байна. Гэхдээ нөгөө өнгөн жоохон өөр юм байна. Би чи эрэгтэй болохоор ийм өнгөтэй, мөрөө чи эмэгтэй болохоор ийм өнгөтэй байхгүй юу? Аа. Тэгтээ би илүү царайлаг байгааз суграа. Энэ үгэндээ битэл та хоёр муудалцаарай да. За за за, муудалцахгүй хэлчихээ, үнэнг нь хэлчих. Би те Аа, мэдгүй байна. Мэдгүй. байна. чи мөрөөгөөс ичээд байгаа юм уу? Мөрөг эмэгтэй болохоор ичээд байгаа юм уу? Үгүй зүгээр зүгээр яах гэж За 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 за. За за суграа. Чи өнөөдөр биднэрт ямар авьяас үзүүлэхээр ирсэн бэ? юу лего авдуулдаг аюусаа. Лего. Аха. Өө, дахиад шинэ юм сурах нь дээ бөөрөө минь. Харин тийм ээ. Би тэгтээ анхудаа лего мего гэж сонсож байна. Бас эвлүүлэнгүүд ингээд янз янзын амтан болчдөг юм байна те. Хүй. Тэр урд байгаа нэг хоёр зураг байна штэ на ширээн дээр чи. Аа. Наа чи ер нь юуны тухай зураг юм? Та хоёр тэгвэл аль нь Жо та хоёр тэгвэл Аль нь Маккуин эндгийн таачиг? Маккуин гэж бид хоёр мэдэхгүй шүү дээ. Нэг уралдааны машин байдаг аахгүй юу? Оо тийм үү? Аха. Аа. Энэ хоёр нэг талд нь бар байгаа, нөгөө талд нь нэг машин байгаа. Аль нь вэ? Машин гэж бас сайн мэдэхгүй л байна л да. Тэр улаан нь Маккуин. Маккуин юм уу? Аа. Тэгэд нөгөө шар нь Бамбар. бамбар. Бамбар гэж юу юм бэ? Бамбар ингэж нэг барны зулцгыг хэлдэг аахгүй юу? Аа. Аа, барын зулцгыг бамбар гэдэг юм уу? Хөөе та хоёр гэхдээ барнаас хоолойгоороо бар нөгөө мах иддэг учраас та хоёрыг идчих аха. Тийм учраас та хоёр барнаасаа хоолойгоороо заяа. Суграа. Чи намайг битгий айлгаад байл да. Өө тэгэд Би айдаг байхгүй юу? тэгээд тэр бар чи хаана идгийг? Нэлээ хоолтоо. Хоол үйдэг юм бол идэхгүй юм шүү. Гайгүй юм шүү. Тийм. За. Гэхдээ бас заримдаа хөдөө ирж магадгүй шүү. Хоолойгоороо да. Өө чи вэ штэ. Одоо ер нь ангид сурдаг уу эсвэл тэтрлэг сурдаг уу? Би юу ангид сурдаг. Сургуульд орсон юм уу чи? Аа. Гэхдээ ороогүй байгаа л та би нөгөө цэцлэгийнхаа юуг яасан байгаа. Битгэлийг дуусаад ингээ амарж байгаа байхгүй юу? Тэгээ би намар сургуульд орох байхгүй юу? Суграа. Чи одоо амралтаараа ер нь ихэвчлэн юу хийж ийн? Би юу за жоохон өвөө мэдэрээ нэг удаа хөдөө утсан. Тэгээ бас би нэг удаа гэртээ бас тэжээж үзсэн. Агаатайгаа бас жоохон хамт тоглож байгаа. Даанч агаа маань тоглож исэн чинь агаа маань даанч өөрийнхөө нөгөө ангийн зусландаа явцсан. Чи яаж ахтайгаа тоглох уу? Би юу сагсан бөмбөгдөн. Сагсан бөмбөгөө? Чи сагс тоглож чаддаг юм уу? Чадсан шүү. За чи тэгвэл сагсны баг хэдэн хүнтэй тоглодгийг мэдэх үү? Аа? Сагсны баг хэдэн хүнтэй тоглодгийг мэдэх үү? Мэднэ. Хэдэн хүнтэй гэдгийг? Өсөлтөхдөө 5 хүнтэй байдаг. 5 хүнтэй? Аха. Тэгээ 5 хүмүүс чи хоорондоо өрсөлдөд байдаг юм уу эсвэл яадгийг? Ингээ хоорондоо ингээ өсөлтөөд ингээ булааж яадаг аахгүй юу? Харин гимтэл гаруул заяо ингээд багаа сольчдаг аахгүй юу? Аа нөгөө юу гэдэг вүлээ? Сэлгээ мэлгээ гэдэг үлээ? Хөөе, би та хоёрыг нэг юм хэлье. Чи нөгөө та хоёр нөгөө сагсан бөмбөний блок шот эндэг үгийг мэдгүй. Блок шот? Аа, наач нь нөгөө бөмбөг залаад идэг үү? Үгүй биш. Бөмбөг шиддэг нь үү? Биш. Тэгээ яадаг юм бэ мэдгүй юм байна. Догч байгаа штэ ингээ нөгөө шийднийхээ юмд ингээ хүрээ оруулах гэж байгаа. Тэгтэн нөгөө хүн ингээ булааж авахыг блок шот эндэг аахгүй юу? Блок шот. Блок шот. Мөн үү? Мөн. Суграа. Чи тэгээд ахыгаа хождөг үү? Хож чаддгүй. Ганцхан би замдаа л хождог. Огоо болохоор дандаа хождог. Чи хэдэн наснаас сагсан бөмбөг тоглож сурсан юм бэ? 3 наснаас аха. 3 аа. Аха. Тэгэхээр бөөрөө бид хоёр 3 наснаас сагс тоглож чадах болов уу? Бөөрөө. Маа суграа чи юу гэж бодож байна? Хөөе, та хоёр гэхдээ нөгөө юм гаргүй учраас заалж идэрч чадахгүй, шилэж идэж чадахгүй. Үгүй гаргүй гэдэг чи юу гэсэн үг юм бэ? Нөгөө ийм нөгөө ийм хураагүй, хураагүй юу? Аа. Тийм учраас нөгөө ингээд бөмбөгөө барьж явах идэрд нөгөө ингээд унаад нөгөө хүн ингээд булаагаа аваад шийдчихдэг аахгүй юу? Оо, тэгвэл бит хоёрт нөгөө гар байхгүй болохоор чинь тоглож чадахгүй гэсэн үг юм бэ тий? Аа, та хоёр гэхдээ бөмбөгөөр тоглож чаднаа. Яаж тоглох вэ? Эзэн байгаа штэ та хоёр. Тэр эзэнтэйгээ ингээд нөгөө эзэн нь ингээд чамаа дамжуулахад нөгөө ингээд өгнө. Тэгж олно ш бас. Аа, бас байж болох юм. Марта чи сонссон уу? Сонссон. Бит хоёрын эзэн чи одоохондоо маргад штэ. Одоохондоо ч гэжтэй ер нь л маргад л та. Анхнаасаа маргад бит хоёрыг энд авчирсан юм. За. Хөөе. Чи өөр ямар нэгэн зүйлээр хичээлдэг үү? Би юу? Тий. Хичээлдэг ингэж бодож байна. Жишээ нь чи нөгөө нэг сарба марбан гэдэг штэ. Аха. Тэр зүйлийг мэдхүү? Мэднэ. Үгүй. Яаж мэддгийг? Тэрүүгээ чинь би бүр тоо бодож чадсан шүү дээ. Тоо бодож чаддаг аа. Аха. Сургуульд ороогүй ээжиж тоо бас бодож чаддаг юм уу? Аха. Хөөх. Чийж тэгвэл том болоод сууд ухаантан болох юм биш үү? Тийм ээ. Суграа чи том болоод ерөн ямар мэрэгчлээ болох уу? Би цагдаа нөгөө юу хоёрыг сонгож байгаа. Цагдаа сагсан бөмбөг хоёр айл нэг сонгож байгаа. Гэхдээ би аль дээрс тэр хоёрын аль нэг сонгоцсон. Тэр нь би сагсан бөмбөг дуртай учраас би сагсан бөмбөг ч юм болгож байгаа. Өө суграа. Тэгвэл чи хоёулангийн байж болдгоо юм уу? Хоёулангийн байж болдгоо юм уу? Хоёр намар ч юм уу гүн өсөлж болно ш. Нэг хүн нэг хүнтэйгээ өсөлж болно, хоёр хүн хоёр хүнтэйгээ өсөлж болно, нэг хүн хоёр хүнтэйгээ өсөлж болно. Зөндөө хүмүүс бие мэддэг өсөлж болно. Чи вэ штэ. Тэгвэл сагс тоглодог цагдаа болчих болохгүй юу? Харин тийм. Сагс тоглодог цагдаа ингэж байдгүй баха. Байдгүй юм уу? Аха. Ер нь бол аялж маялж үзчихсэн үү хөдөө гадаа явж? Үзчихсэн. Чи хаана хаагур аялж ийсэн? Дадал явж исэн. Тэгээ бас өвөө эмээгүүрээ хамт явж исэн. Энэ би жоохон бас мартаад байна бас. Зарим юм аюу. Чи тэгвэл бүр онгоцонд нисч үзсэн үү? Онгоцонд уу? Зөндөө худаа нисч үзсэн ш. Яаж аа? Би зөндөө худаа нисч үзсэн. Хаашаа ниссэн? Би гэхдээ тэрийг мэдэхгүй л тэгэд та хоёр онгоцонд сууж үзэх юм бол заяа сайн хар заяа. Тэгээ нэг суудлаа байгаа заяа. Тэн дээр ингээ суу заяа. Тэгэхээр нэг юм нэг жижигэн дөрвөлжин байгаа заяа. Тэгээд нэг асаадаг төвч байгаа заяа. Тэн дээр нь орохгүй. Кинонууд гардыг ш. Тийм үү? Тэнд Google-тэй кино гарах уу суграа? Google-тэй кино гарна. Суграа чи цэцэрлэг дээрээ ерөн зураг зурж юм хийсэн үү? Хийсэн. Зургийн хичээл дээр. Энэ чиний ерөн зургийн юм уу цэцэрлэгээ? Аха. Хоёлоо үзэх үү? Тэг тэг. За. Бид хоёр ч бас үзье л да. За. За тэгвэл босоод хоёлоо ийш очиж. Эхлээд та хоёр үзчих юм уу? Дараа нь бид хоёр үзэх үү? Тэгээ. За тэгээ тэгээ. Тэгэхээр энэ чиний аалц хийсэн юм уу? Зөөж. Ваа. Эхнээс нь үзье. Оо би буруу харуулсан уу? Энэ миний төсөө өдөр. Оо биш ээ. Энэ миний төсөө өдөр. Тийм үү? Энэ чиний төсөө өдрийнх тэр үеийнх үү? Аа. Хоёулын хувцас өмсгөө болох уу жоох удахтай шин. Удахтай шин. За тэгвэл энэ Энэ үү энэ миний нөгөө юу авахгүй юу миний хичээлийн зургууд авахгүй юу энэ миний нөгөө ийм бантик хийсэн тэгээ бас би цэцэг усалсан энэ миний ийм зүгээр зургийн хичээлдээ өөрсдийнхөө эцдэг юмнуудыг би ч ингээ хийсэн ийм бас миний займаг байгаа. Энэ чи энэ займаг хийсэн мó цаасаа? Цаасаа. Энэ миний нэг удаа миний хичээлийн нөгөө энэ хөлөөрөө ингээд яаж яагаад багш бидний хөлийг будаад ингээд юун дээр ягаад бичсэн байхгүй юу? Тэгвэл аль энэ наад бичсэн зүгээр нэг юу байхгүй юу? Миний зан чанарыг гэдэг нэртэй юм байна тий? Аа. Энийг дуустал нь үзэн гэвэл арай жоох удах юм байна. Тэгэхээр хоёлаа бөөрөө мөрөө дуусгаар үзье тэхүү. Бөөрөө мөрөө идэх үзүүлье. За бид хоёрт нэвтрүүлэг жоохон дуусгаар тухтаа үзье. Харин тэгээ. Аюу суграа. За тэгэхгүй бол арай удаан. Суграа. Чи вэ штэ. Яагаад лего эвлүүлэх дуртай болсон юм бэ? Лего эвлүүлэхийн юун тийм гоё эдгийг? Харин гоё яадаг аахгүй юу? Юу? Яагаад ингэвэл өөрөө ингээ эвлүүлчих гоё. Тоглож олно. Аа, өөрийнхөө эвлүүлсэн зүйлээр тоглохоор уу? Аа. Тэгээд лего эвлүүлэхээр яг хүний юун юунд сайн байдгийг юм бэ? Лего эвлүүлэхүү хүний тархийг хөгжүүлнэ, хүүхдийн бодол сэтгүүлийг маш их сайжруулдаг аахгүй юу? Аа, Суграа суграа. Чи тэгээд зураг харж Легогоо эвлүүлдэг юм уу? Эсвэл өөрөө зохиогоод эвлүүлдэг юм уу? Зохиож. Та энэ хоёроор эвлүүлэх үү? Үгүй та хоёр энэ хоёроор тоглох уу? Тогломоор байгаа. Даанч той нөгөө юм хуруугүй тийм учраас унгаа эвдэлчнэ. За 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 бид хоёр тэгвэл эхлээд эвлүүлж сурчаад дараа нь тоглож суръя заа юу? Чи бид нарт зааж өгөөрэй за. За та хоёр заа юу? Эхлээ ингээ нэг бариад үз заа юу? Би эндээс ингээ барьж явгаа барьж ин тэглээч заа юу? За. За. Өөрөө энэс битээ заа юу энэ зүг нь лего. За чи миний тойронд хүрэгдээ наадах би нэг мэдрээдхий. За нэ. Чоо чи. Ийм юм байдаг байхгүй юу? Оо би нэг үнэрлээдхий да. Суграа суграа. Үнэргүй байдаг аахгүй юу? Суграа суграа. Ямар ч үнэргүй юм байна те. Аа. Суграа. Наа чи намайг идэхгүй үсттэй. Идэхгүй штэ. Би ер нь их аимхаа авахгүй юу? Суграа чи найз охинтой юу? Үгүй. Байхгүй юу? Энэ мөөрөө биш штэ. Жохон ялцгансан багаз. Би хайгаад энэ би тэгээд энэ гээл дандаа юмнаас айж идэгин. Охтууд ер нь ялцгансан те. Аа, угаасаа охтууд чинь няцгаг гэдэг шүү дээ угаасаа. Хоёлаа одоо легогоор юм эвлүүлэх үү? Тэгэл та. За. Би сая түрүү нэг юм эвлүүлчихсэн байхгүй юу? Аа, тэгвэл хоёлаа байшин гүцгээ хийх үү? Би байш, чи байшингаа хийе. Би одоо энд нэг хажууд нь нэг зарим хийдэг юм байдаг шүү дээ. Тэрийг хийж байгаа байхгүй юу? Бэжи, бэжи. Эндээ ингэ нийлүүлчих л та. Та хоёр энийг барьж үзэх үү? За за одоо болно. Дараа барьж үзье. За за. Энийг идэх үү? Идэхгүй. Та хоёр ийм юм идэггүй шүү дээ үгэн. Суграа чи том толгой гэдэг дуу мэдэх юм чи том толгойгоо дуулчихаач. Юу нөгөө би ахтайхан дуулж заавал мэдсэн юм аа. Тийм үү? Чи өвс идэх үү? Идэхгүй шнэ. Би чи хүн шүү дээ. Дүүмэ дүүмэ дутхан дүүмэ дүүн салын шигтэй дүүмэ айда дүүмэ настай дүүмэ айда таажин настай дүүмэ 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 дутхан дүүмэ дүүн салын шигтэй дүүмэ айда дүүмэ икин дүүмэ айда таажин дүүмэ айда дүүмэ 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 дутхан дүүмэ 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 дутхан дүүмэ. Би гоё бүжиглэж гин үү? Хоёлаа. Дутаа дум дүүн салын дум айда дум настай дум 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 дутаа дум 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 дутаа дум дүүн салын дум айда дум нэн дум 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 дутаа дум дүүмэ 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 дутаахан дүүмэ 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 дутаахан дүүмэ. Мэ. Дүүмэ. Дүүмэ, дүүмэ. Дүүмэ, дүүмэ. Дүүмэ, дүүмэ. Дүүмэ, дүүмэ. Дүүмэ, дутаахан дүүмэ. Дүүн сантай дүүмэ. Айда дүүмэ настай дүүмэ. Дутаахан дүүмэ. Дүүмэ, дүүмэ. Дутаахан дүүмэ. Дүүн сантай дүүмэ. Айда дүүмэ дүүмэ. Дүүмэ, дутаахан дүүмэ. Дүүмэ, дүүмэ. Дүүмэ, дүүмэ, дутаахан дүүмэ. Дүүмэ. Дүүмэ, дүүмэ, дутаахан дүүмэ. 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 Мэ. Дүүмэ. Дүүмэ, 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 дүүмэ. Дүүмэ, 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 дүүмэ. Вау, дуусна уу? Йой. Үнэхээр кул юм аа. Зөндөө бүжгэлцэн чи бүр ансгаадчлаа. Миний бүр хөөс гарчлаа. Энийг хоёул онгорхоо чи заяа энийг энэ энэнийхээ би энэ хүнээ харуулад болж гэнэ үү? За тэгээ тэгээ. Энэ автобус жоохон тийм энэ хэрэгтэй юм байна. Чи ингээд тийм би бол яг ингэх гээл байгаа байхгүй юу? Би чи би чи. Яа яа. Бороо бороо ирээ. Гараад ирээ. Гараад ирлээ. Нөгөөх нь нөгөөх нь гараад ирээ. Гараад ирээ. Мөөрөө мөөрөө хурдлаач. За нөгөө лигоо өгчиг. Яа яа яа. Аачлаа. Яа! Гараадчлаа штэ. Зүгээр аваач би чамайг хазахгүй штэ. За, чиний хийсэн зүйлийг чи харъя л та. Тэгэхээр бид хоёр ийм хийсэн байгаа тий? Аха. Тэ Ийм хийсэн байгаа. Ямар гом наа чи юу юм бэ? байшаа. Байшин. Гэтэ энэ нөгөө зайрмаг хийдэг, зайрмаг авдаг. Аха. Наа байшинд чинь тэгээ хин амьдрах юм? Легогоороос байшин хийж болдгоо. Аха. Чи өөр амьдрах гэж байгаа юм уу? Би том юм байгаа штэ. Би амьдрч уу? Тэгвэл бид хоёр амьдрч ил та суграа. Энэ чинь маш их жижигхэн. Бид хоёр том болохоор маргадаас тусдаа амьдрах гэж бодоод байгаа шүү дээ. Чи байшин бариад өгчих юм шүү бараг. Бүрөө маргадаа гомдчул яах юм бэ? Том болохоор гэж чинь маргад ч гэсэн том болохоор тусдаа гардаг юм байгаа зү. Нөхөр мөхөртэй болохоор Нөхөрөө Та хоёр ч гэсэн нөхөртэй олно шүү дээ. Нөхөр их нэстэй. Ой. Чи над хийсэн зүйлээ манай хүүхдүүдэд үзэгч хүүхдүүдэд сайн харуулаарай заа юу. Камер руу тэгээд сайн тайлбарлаж өгөөрэй бас. Өнөөдөр чи бид гуравтай зөндөө олон зүйлийн талаар ярилцаад бас гоё лего тоглоомоороо гоё гоё зүйлүүд хийж үзүүлсэн баярлаа. За зүгээр баярлалаа суграа. Чи Баярлалаа. Сураа. ирээдүйд мундаг сагсан бөмбөгийн тамирчин болоод Монголынхаа нэрийг өндөрт гаргасан сайн хүн болоорой заа юу. За За тэгэхээр өнөөдрийн бөөрө мөрө хүүхдийн нэвтрүүлэг маань дуусаж байна. Дараагийн дугаараар дахин уулзъя. Баяртай. Шүлгээ зээжилцгээе найзуудаа. Хөөхөн дүүдээ. Хөөхөн дүүгийн хөлөн жаахан хөлдөө өмссөн байтхан жаахан тоодой дүүгийн толгойн жаахан толгойтой таарсан малгайн зөөлөн инх дүүгийн аман жаахан аманд нь ургасан шүдэн цөөхөн дүүдээ дүүдээ дүүмэн хөөрхөн бүлтгэр түүний бүх юм нь жаахан. Ажил хийгээд 13 ядраа байлгүй. Тоогоо бодсоор толгой хүзүү чилээ байлгүй. Амар амар гараа амраа хөдөл хөдөл хөлөө амраа. Лэ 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 лэ. Тонгон сусаар тохоогоор минь ядраа байлгүй. Хөдлөхгүй сусаар хоёр хөл минь чилээ байлгүй. Амар амар гараа амраа хөдөл хөдөл хөлөө амраа. Амар амар гараа амраа хөдөл хөдөл хөлөө амраа. Ля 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 ля. Ля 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 ля. Энэ юу вэ? Аа, юу? Намайг энд Санта өвөө орхиод явчихсан юм аа. Хэрвээ чи намайг онгойлгвол энэ дотроос олон олон супер бэлгүүд гарч ирнэ. Хөөх, ямар гоё юм бэ? Би чи ийм их сэргэлэн 50 онооч үү дээ. За, намайг онгойлгоорой. За. Байж та. Энэ юу мөнхийн өнөр өнөртэй байна. Өө. Намайг хөөхөрдөм, хөөхөн бас ухаалаг амтан болохоор миний хажууд муухай үнэртэн тавьчихсан юм уу? Чи намайг онгойлгол онгойлго. Онгойлохгүй бол битгий онгойлго. За за, чи ер нь яв. Чамаас өөр амтан ирээд онгойлох чинь үз. Үгүй үгүй үгүй. Одоогоо онгойлголаа. Юу. Одоо чамайг идсэндээ. Ээжээ аава. Туслаарай. Ха! Энд чамд туслах ээж аав чинь байхгүй мэдүү. Чиний тууранаас чинь идэх үү? Толгоноос чинь идэх үү? Яна, намайг утахгүй бол мундгыг чон ирээд идчихэж штэ. Яг уу? Үгүй гэхдээ намайг утлах юм бол чон бариад идчихвэл яана. Яг уу? За яг уу, зэрэглээ зочъё доо. Хой, энд юу болоод байна? Оо, дэлгэн туулаа. Чи энд юу хийж юм аа? Туулаа туслаарай. Яасан? Үгүй энэ чон намайг идэх гээд байна. Угаасаа чон чамайг идэх нь зөв штэ. Оо, туулаа. Зөв. Үу, чи чи ямар муухай юм бэ? Би чамайг ийм гэж бодсонгүй. Угаасаа зөв штэ чон чамайг идэх. Ой. Гэхдээ энэ уутан дотор чон багтчихсэн гэж юу? Тийм ээ, байсан байсан. Аа, худлаа яриад. Нэрээ. Ха, та хоёр худлаа надаар тоглоод ш. Би багчижсэн юм аа, багчижсэн. Худлаа яриад. Тэгвэл батал. Би байсан юм аа, байсан. Хүчин орж штэ. Би байсан юм аа. Толгойч нь гараад байна да. Би байсан юм аа, байсан. Туулай, босно уу? Туулай, гаргаач. Ха, гаргана байх та. Ер нь хоёулаа энэ чоныг анчинд аваачиж үгүй. Тэгье. Намайг битгий анчинд өгөлтөө. Ой. Тэгвэл ядаж аюултайг өвчтэй. Би эндээс гараад та хоёрыг идэхгүй. Би чоны үнэн үгээр андгаалъя. Чи саяны явдлаас юм сурч авахгүй. Авсан. Хэрвээ чи ганцаараа гадуур явах юм бол ийм том аюул чамайг хүлээж авах нь биш үү? Тэгэхээр аав ээжээсээ зөвшөөрөл авч иж гадуур явах хэрэгтэй ойлгосон уу? Ойлголоо. За хоёлаа зүг явъя. Та нар хүүхдүүд маань хэрв энэ нэвтрүүлэгт орохыг хүсвэл Малчин телевиз рүү яриад орж болно шүү. Баяртай. Баяртай. Баяртай.